Ерөнхий сайд Зандан шатрын засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн тодорхойллоо. Ардчилсан нам болоод үндэсний эвслээс бусад 3 намтай хамтарсан засгийн газар байгуулахаар болж яамдын бүтцийг хуучин хэвээр нь хадгалахаар болжээ. За харин бомб толоод хяналт түгжирлийн асуудал хариуцсан сайд нарын албан тушаалыг байхгүй болгож өмнөх сайд нараас 8 сайдыг улиран ажиллуулахаар болсон байна. Бүтэц бүрэлдэхүүний нөхцөлийг өнөөдрийнхөөр аваад явъя. Гэхдээ одоо орж ирэх төсвийн тодтолтой хамт бүтцийн өөрчлөлт хийгээд тэр бүтэц бүрэлдэхүүний өөрчлөлт хийгээд явна. Тийм учраас үндэсний хороод толгойлж байсан сайд нарыг томлохгүй явахар шийдвэр гаргасан. Нэгснээ бүтэц бүрэлдэхүүний хууль батлагдаад өсөв батлагдаж зэрэгцээд энэ сайд нарын оронтой гасгатна гэсэн үг. Засгийн газрын бүрэлдэхүүн гасгатна гэсэн үг. За энэ хүн Монгол Ардын нам засгийн газрын бүтцээ тодорхой болгож сайд нарынхаа нэрсийг өдөртөх зөвлөлтөд танилцуулаад байна. За үүгээр нийтдээ 3 нам хамтарсан засгийн газар байгуулж ерөнхий сайдыг оролцуулаад нийт 20 сайд байхаар бүрэлдэхүүнээ тогтжээ. За засгийн газрын сайд нарыг танилцуулаад өмнөх засгийн газраас амар сайхан, дэлгэр сайхан, бат цэцэг, жавхлан, инх баяр, чойж сүрнаар удирч байгаа бол Батлан амгалан сайд байсан Бямцагт засгийн газар хэрэглэх газрын дарга урьдчилан тэргүүн шатар сайд болоод эдийн засаг хөгжлийн сайд болж дэвшиж байна. Харин шинээр Дамдын нэм аж үйлдвэр эрдэс баялагын сайд, Баттууд Батлан амгалан сайд, Мөнхбаатар хувь дотоод хэргийн сайд, Авбакир хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд, Батамгалан барилга хот байгуулалтын сайд, Батшуугар захим хөгжил харилцаа холбооны сайд, Чин бүрэн эрүүл мэндийн сайд, Ундрам соёлын сайдаар томилогдож Монгол Ардын нам нийтдээ 16 сайдаар томилохоор бүтцээ зуржээ. Илүү өндөр ачаалалтай, илүү өндөр одоос хариуцлагатай, илүү бас одоо зохион байгуулалтад ажиллахыг одоос шаардаж байгаа. Одоо ер нь сайдын хүн тийм хүсэж болдгоо шүү дээ. Тэгэл одоо энэ хүн хийж чадна гэд төр засаг одоо тодорхой одоо ерөнхий сайд одоо ихтгэл үзүүлээд томилдог. Өнгөрсөн хугацаанд эхлүүлсэн байсан үндэсний баялагын сангийн хэлэлцээрүүдэд бас эдийн засгийн хөгжлийн сайдын хувьд үргэлжлүүлнэ. За мөн одоо бас экспортын зарцуудыг нэмэгдүүлэхэд анхаарна. За ялангуяа аж үйлдвэрийн салбар, уул уурхай салбар дахь энэ боловсруулах үйлдвэрүүдийг барьж байгуулах, эдийн засгийг төрөлжүүлэх бодлогуудыг бол илүүтэй анхаарна. Ер нь зүгээр хамгийн давуу тал бол ер нь зүгээр гишүүн байх бол их амар байдаг шүү дээ. Ажил хийн гэж өөр асар их дарамт шахал. Тэгээ одоо энэ цаана гарна яаж гарах юм? Энэ асуудал яригдаг байгаа. Та нар л над мэдээлэл өгөөд. Шадар томлох асуудлыг бол би мэдэхгүй. За харин хүн нам хоёр судалтай хэвээр буюу Дорж хандыг шадар сайдаар, Наран баярыг босролын сайдаар томилох тохироо хийгдсэн бол Иргэний зөрөг ногоон намын дарга Батбаатарыг байгаль орчин ногоон хөгжлийн сайдаар тус томилно гэсэн мэдээлэл байна. За үүний зэрэгцээ үндэсний хорооны тагтан буулгаж 3 сайдын албан тушаалыг байхгүй болгож байна. За энэхүү засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнээс харуул Монгол Ардын намын 30 гишүүний өдөд зөвлөлтөд гаргасан шаардлагыг хүлээж аваагүй харагдаж байна. За мөн шинээр байгуулагдах засгийн газар дэд сайдуудын албан тушаалыг томилно гэсэн мэдээлэл байна. За засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний асуудлыг үргэлжлүүлэн улсын хурлын нэгдсэн чуулганаар танилцуулж хэлэлцэж эхлэв байна.